Энэ удаагийнхаа бичлэгээр 2023 онд нээлттэй хийсэн аим шиг төрлийн Elevator Game киног товчлон ярьж өгөхөөр сонголоо. Хара, баярын минь. Явж Марта тэмдэглэе. Баялаа баялаа тэнаар. Цэгийн баяр явуулга. Шинэ жил болох гээд байна. Энэ олон баяруудын дүнд бүр дампуурлаа штий. Баярын хэмрэл гон сайхны кино. 12 дугаар сарын 15-аас Дидиш Univision Look TV-ийн киносангаас хүлэн авч үзээрэй. Та гэр бүлийн хинтэлээ киносон шинэ кино 800 Дидиш Live 900 сугуудаас 2 кино захиалж үзэх үртэ хүссэн 1 киногаа үнгүй үзээрэй. Кино үнгүй өмшүүлэл. Дидиш. Та Дидишээс хэрхэн яаж кино захиалж үзэхээ мэдэхгүй байвал Дидишийн тэг суваг дээр бүх заавар нь явж байгаа шүү. Миний хувьд Дидишийн аппликейшнийг ашиглаж захиалах нь хамгийн хялбар санагдсан учраас аппликейшнийхэн датах линкийг бичлэгнийхээ тайлбар хэсэгт оруллаа. Та аппликейшнаа датаад хэрэглээд үзээрэй. Бэкигийнх охин гар утсаа барингаа цахилгаан шатанд орж байгаагаар кино хэлдэг. Тэрээр интернетээр тархсан цахилгаан шатны тоглоомыг тоглож үзэх гэж байгаа бөгөөд өөр хэмжээс рүү орохын тулд цахилгаан шатны хэд хэдэн довчлуурыг тодорхой дарааллаар нь дарах ёстой. Хэрвээ яг дарааллын дагуу довчлууруудыг дарах юм бол эцэст нь 5 давхарт сүнс эмхтэй өөрийн ертөнцийн таныг аваач холно гэсэн дүрмтэй. 5 давхарт хаалга хаагдах үед нүдээ аних ёстой. Хэрвээ алдаа гаргаж, эсвэл сонирхож нүдээ нээх юм бол сүнс эмхтэй тухайн хүн рүү дайрч амийг нь хөнөөдөг. 5 давхрын хаалга хаагдсны дараа 1 давхарт хүргэж өгдөг нэг гисэн довчлуур дээр дарна. Хэрвээ бүх зүйлийг ном ёсоор нь хийсэн бол цахилгаан шата таныг 1 давхарт аваачихгүй, харин 10 давхарт хүргэж өөр улаан ертөнцид нэвтрэх юм. Энэ тоглоомыг тоглож байгаа Бэкки утсан дээрээ бичиж байлаа. Тэр 5 давхрын довчлуур дээр дарсныхаа дараа нүдээ аньдаг. Тэрээр оргилд нь хүрхийг хүсэхгүй байгаа ч сонирхол нь улам бүр нэмэгдэн. Тиймээс тэр хаалга хаагдхаас өмнө нүдээ аньж 1 дээр дарлаа. Гэтэл цахилгаан шата 1 давхар руу явалгүй 10 давхар руу явж эхэлдэг. Улмаар Бэкки тоглоом ёсороо болчихлоо. Цахилгаан шатны тоглоом үний юм байна гэж бодно. Гайхмаар нь цахилгаан шата 2 давхрын хооронд гацаж доголдож эхэллээ. Хэсэг хугацааны дараа цахилгаан шата 10 давхарт хүрч хаалга нээгддэг. Бэкки сөрөг нэрийг түүний биеэр дамжихыг ард нь хэн нэгэн зогсож байгааг мэдрэн. Энэ нь сүнс эмхтэй байх ба түүнээс хайчих гэж байгаа гэж асуулаа. Энэ явдлаас хойш хэдэн сарын дараа саяхан ахлах сургуулаа төгссөн 5 залуу сувгийнхаа аимшигын дугаарыг бэлтгэн. Тэдний нэрийг Мэтти, Крис, Изи, Клой, Кевин гэдэг. Эдгэр залуус ахлах сургуульд байхдаа хобби болгож сувгаа эхлүүлж байсан бол одоо сувгаа нь тэдний коллежийн төлбөрөө олгох гол ажил нь болжээ. Сургалтын төлбөр нь маш өндөр болохоор залуучууд суралцгын хажуугаар үүнийгээ хийхээс өөр аргагүй болсон. Кевин бол харилцаа холбоо, цагийн хуваарийг зохицуулах үүрэг хүлээсэн захирал. Сүүлийн дугаарынхын ивент тгэгчэд өөрсдийнх нь бараа бүтээгдэхүүнийг бараг л гаргаагүйд сэтгэл хангалуун бус байгаагаа илэрхийлжээ. Тиймээс тэд залуусыг тус дугаарын зураг авалтыг дахин хийж бүтээгдэхүүнийг нь тодорхой харуулахыг шаардсан байна. Харин Кевин тэдэнд дараагийн дугаартаа бүтээгдэхүүнийг нь илүү тодорхой харуулах болно гэж ивент тгэгчтэй тайвшруулжээ. Тиймээс энэ шаардлагын дагуу залуус өөр нэг дугаарыг маш богинохон хугацаанд бэлтгэхээс өөр аргагүйд хүрдэг. Ингээд Кевин өөрсдийнх нь үнэнч шүтэн бишрэгч дагалдагчаар ажиллахад бэлэн Райан гих залууг багийнхандаа танилцуулна. Гэтэл судалгааг хариуцсан Клой яруу сандруу зураг авалт хийх санааг эсэргүүцлээ. Тэрээр шинэ сэдв болохын тулд архива үзэх хугацаа хэрэгтэй. Тэгэхгүй бол үзэгчдийнхээ итгэлийг алдах болно гэв. Гэтэл Кевин ямар нэгэн сэдв хурдан олохыг шаардаж хүн бүрийг ямар нэгэн санаа гаргахыг албаддаг. Энэ үед Райан цахилгаан шатны тоглоомын санааг цохойлгоно. Зураг авахд хэлбэр тэгээд ямар нэгэн зардал гарахгүй. Үргэлжлүүлээд тэр хөрш охин Бэкид нь тохиолдсон явдлын талаар ярьж өгдөг. Гэвч Крис үүнтэй санал нийлсэнгүй. Учир нь үүнийг маш энгийн бөгөөд уйтгартай. Биднийг нэг дөрвөлжин юм дотор дээшд доошо 20 минут явахыг хинч үзэхгүй гэлээ.
Ямар ч ч өөр санаа олдоогүй болохоор Кевин үүнийг хийхээс өөр сонголт байхгүйг хэлдэг. Улмаар Клой Райанд өөрсдийн эрүүл мэндийн төвийн дээр байрладаг студид танилцуулав. Дараа нь холбоо барихын тулд утасны дугаараа солилцлоо. Хожим нь залуучууд Бекигийн бүх хэрэгсэлтэйгээ сургаггүй алга болсон байшанд очино. Кевин ивент тэтгэгчийн өмсгөлийг хүмбэрт өмсүүлэх гэсэн ч залуус энэ ч арай дэндний гэж шийдсэн тул өмссөнгүй. Харин Изил өмсдөг. Бимбгарыг байсан болохоор барилга баргалаа хөнгүй байсан нь залууст ажиллах хийх сайхан боломжийг бүрдүүлнэ. Райан Изид цахилгаан шатны дотор камера байрлуулахад нь туслалаа. Дараа нь тэр бүх камерыг таблет руугаа Wi-Fi ашиглан холбож шууд хянахаар болгодог. Клой Райанд өөрийгөө түүхийн хорхойтон тийм ч учраас судалгаанд дуртай гэж хэлнэ. Эцэст нь бэлтгэл хангагдсанаар Крис Мэти Клой нар цахилгаан шатнд орохоор боллоо. Крис бичлэгэ Метигийн тайлбарлаж өгсөн дарааллаар энэ удаагийнхаа дугаарыг тайлбарлаж эхлүүлдэг. Залуус 4, 2, 6, 2, 15. Тэгээд 1 гэсэн дарааллаар цахилгаан шатны төвчлөөрүүдийг дарах ёстой. 5 давхарт ирээд хаалга өөрөө хаагдах хүртэл нүдэ аних ёстой. Хэрвээ тэхгүй бол сүнс эмхтэй бүгдийг нь хөнөөх болно гэж тайлбарлана. Тэгэд Изи ивент тэтгэгчийн сурталчилгаагаа хийхээр бичлэгт орж Крис ивент тэтгэгчээ сурталчиллаа. Тэгэд энэ бүхэн зүгээр л нэг төрлийн тоглоом гэж бодсон Мэти Крис Клой нар цахилгаан шатнд орно. Тэгэд тэд 4 дээр дарж дараа нь 2 дээр дардаг. Давхар хооронд явж байхдаа Клой Бекигийн тухай ярьж хэрхэн сургаггүй болсон тухай өгүүлсээр. Харин Изи Райан Кевин нар бичлэгийг шууд хянаж байх үед Гинет ямар нэгэн хөндлөнгийн нөлөө нөлөөлж эхэлнэ. 6 давхартаа гарсны дараа цахилгаан шатны гэрэл анивчиж эхэлсэн нь Мэтиг айлгов. Тэр цахилгаан шатнаас бууж шатаар явахыг хүссэн ч Крис Клой хоёр түүнийг болиулдаг. 10 давхарт гарахад хоосон байх бөгөөд дараа нь тэд 5 давхар руу доошлно. Мэти маш ихээр айж энэ тоглоом үний юм байна гэж итгэж эхлэхэд Крис нүдэл битгий нэ гэж шаардлаа. Энэ үед хамгаалалтын ажилтан үүргийнхээ дагуу энгийн шалгалт хийж явсан нь залуучуудыг нуугтахад хүргэдэг. Тиймээс тэд таблет дээрх шууд дамжуулж буй дүрсийг харж чадсангүй. Цахилгаан шатны дотор тэр гурав нүдэн ансан байх үед камер нь бичиж байлаа. Гэтэл Крис юу болохыг харахын тулд хэсэг хугацаанд нүдэн эгэд харсан ч юу ч болсонгүй. Хаалга хаагдсны дараа Клой Мэти хоёр нүдэн эгэд тайвширч амьсгал авна. Тэгээд Крис инемсэглэн үл итгэсэн байдалтай нэгдэр дардаг. Энэ удаад цахилгаан шатаа доошлохын оронд дээшилснээр ямар нэгэн зүйл буруугаар эргэсэн бололтой. Мэти маш ихээр сандарч цахилгаан шатыг зогсоо гэсэн боловч нөгөө хоёр нь түүнийг зогсоно. Гэтэл 9 давхартаа цахилгаан шаттай генетэ зогсож энд ажилтдаг ажилтан доошо буухаар орж ирдэг. Ингээд эцэст нь тэд цахилгаан шатаар үүдний танхимд хүрч ирлээ. Энэ үед цахилгаан шатны хаалга хаагдхаас өмнө Клой эмэгтэй хоолой дуулах мэт дууг сонсож гайхширна. Бичлэг хийгдэж байхад хөндлөнгийн нөлөө орсон болохоор гол дүрсүүд нь шаардлага хангаагүй гэдгийг Изи гимшингүй хэлдэг. Тэр юунаас болсон талаар сайн мэдэхгүй ч одоо дахин зураг авалт хийх шаардлагатай гэсэн үг. Харин Крис энэ угаасаа худлаа тоглоом гэж бодож байгаа тул дахин бичлэг хийхээс татгалзна. Гэтэл Райан яагаад эдгээр залуустай хамтран ажиллах болсон тухай нууцаа дэлгдэг. Беки 1-р курсэд сурдаг. Түүний хөрш нь биш, төрсөн дүү нь байжээ. Беки эднэрийн сувгийн үнэн ч шүтэн бишрэгч нь байсан бөгөөд Крис дүүтэй нь холбогдож бичлэгэндээ оруулна гэж амлаад Бекиг эргүүлж байгаад унтсан байна. Крис Бекид интернетээр шуугаад байгаа цахилгаан шатны тоглоомыг дуршиж үзэн бичлэг хийвэл алдартай болгож өгнө гэж хэлснээр Беки дуршиж үзээд алга болжээ. Үүнийг сонсоод Изи Клой нар Крисиг бэлгийн мүлчлэг хийсэнд нь буруутгаж уурлаа. Уурлсан Крис Бекиг азгүй амтан зүгээр л гэрээсээ цухтаасан гэж өөрийгөө өмөрдөг. Улмаар Райан Крис хоёрын хооронд хэрүүл үүсснээр хамгаалагч ирж залуучуудыг эндээс хөөнө. Клой Райны дүүгийн өмнөөс харамсаж байгаа ч түүнийг өөрсдөд нь худлаа хэлж энэ бичлэгийг хийлгэсэнд зэмлэлээ. Изи Кевин хоёр өөрсдөд нь байгаа дүрсээ ашиглаж болох хэсгийг шалгахаар студидээ ирдэг. Гэтэл Изи цахилгаан шатны дотор байрлуулсан камера авахаа мартсан гэдгээ санана. Тиймээс тэд барилга руу дахин буцахаар боллоо. Бараг л орой болж Крис Клой руу залган өөрт төрж байгаа мэдрэмжийг хэлхийг хүссэн ч тэр нүүр өгсөнгүй. Энэ үед Клой өмнө нь цахилгаан
шатнаас сонссон дуу хоолойг сонсдог. Үүнтэй зэрэгцэн Крис байшингийнхаа үүдний танхим руу ороход шатны доор сүнс эмэгтэйг олж хараад зүгтах гэтэл Мэти будал дээр автобусаа хүлээх бөгөөд автобус нь ирэхгүй удсаар. Райан дараагийн алхмаа юу хийхээ маш их бодсоор. Эцэст нь тэрээр дүүгээ олохын тулд барилга руу буцаж очиод цахилгаан шатны товчлуурыг дарддаг. Яг л дөрмийн дагуу тоглосны эцэст цахилгаан шат 5 давхраас дээшилж 10 давхарт зогсно. Хажирхалтай нь улаан гэрэл бүхий өөр ертөнц угтаж авлаа. Энэ газар нь энгийн ертөнцтэй төстэй өөр ертөнц байх нь тэр. Айж гайхахын зэрэгцэн Райан барилгаас болгоомжтой гарч ирээд нөгөө сүнс эмэгтэйг олж хардаг. Сүнс эмэгтэй түүнийг хөөж эхэлснээр Райан үүдний танхимд хурдхан зугтааж ороод тросо түгжин. Энгийн ертөнцид Easy Kevin 2 цахилгаан шатанд ирээд камера авахад Easy 4 дээр дараад зүгээр л энэ тоглоомыг тоглож үзье. Хөвжл дийлдөө гэлээ. Улмаар 5 давхарт цахилгаан шат ирэхэд залуус нүдэ андгүй бөгөөд Easy сүмсгэж байхгүй худлаа гэж хэлдэг. Гэтэл цусаа Easy-гийн нүрд үсэрч тэр ч бас алуулж Энэ бүхнээ камерт үчигдэж цахилгаан шат 10 дугаар давхар руу дээшлэн. Тэгээд хачирхалтай нь цахилгаан шат нөгөө ертөнцид хүлээж байсан Райны өмнө нээгдлээ. Райн яаран цахилгаан шатанд ороход сүнс эмэгтэй түүнийг хөнөөхийг завдав. Цахилгаан шатны дотор тэрээр Easy-гийн камера бичлэг хийж байхыг олно. Хоёр цогцоос цахилгаан шатанд байгаагүй болохоор Райн юу болоод байгааг эргэлздэг. Энэ хооронд Клой цахилгаан шатны тоглоомын тухай судалж байгаад энэ тоглоомыг тоглохыг оролцсон олон охид алга болсныг олж мэдв. Дараа нь Клой айж сандарсан Райан руу залгаж бүх зүйлийг хэлнэ. Тэгэд түүнийг студ дээр нь хурч ирэхийг хүсдэг. Энэ үед автобусаа хүлээж байсан Мэти дээр сүнс ирнэ. Мэти будлаас хар хурдаараа зүгтааж Клой руу залгаснаар Мэтигч бас студ рүүгээ дуудлаа. Замдаа Мэти ресторан руу орж давс лаа гэх мэтэ зүйлсийг авдаг. Студд Райан Клойд ганцаараа цахилгаан шатны тоглоомыг тоглосон тухайга улаан ертөнцид харсан зүйлийнхээ талаар ярьж Easy-гийн камерыг түүнд өгнө. Бичлэгийг үзэж байхдаа Клой айж цочирдон цагдаад энэ талаар хэлэх хэрэгтэй гэд явахдаа студд хийсэн Мэтигийн тойргийг олж хардаг. Тэр сүнснээс өөрсдийгөө хамгаалахын тулд хамгаалалтын тойрог хийхээр шийдсэн байжээ. Аимшигын шоунд оролцож байхдаа Тэр Вудугийн зан үйлийн талаар ганц хоёр зүйл мэддэг болсон ч энэ нь бүтэн гэдэгт итгэлтэй бус байлаа. Мэти өөрийн дуршлагаа хуваалцсан ч Клой төдийлөн ач холбогдол өгсөнгүй. Клой цахилгаан шатны тоглоомыг интернетийн худлаа цуурхал гэж бодсоор. Түүний судалснаар бол энэ нь 10 жилийн өмнө хідэн согтуу охтууд Эли гих найзыгаа цахилгаан шатны хонголд тоглоом хийж оруулснаар эхэлсэн. Тэд түүнийг цагийн дараа эргэж ирж гаргана гэж хэлээд явсан ч Харамсалтай нь согтуу байсан болохоор эргэж ирж гаргахаа мартчихаж. Нэгд өдөр хүмүүс ажилдаа ирэх хүртэл Эли тэндэ байсаар л байсан байна. Тэгээд цахилгаан шатанд дарагдаж нурууны яс нь хугарсан. Гэсэн ч тэрнээс хойш түүний цогц нь огт олдоогүй байна. Үүнийг сонсоод Мэти Райан нар цагдаад очихын оронд шийдлийг олохыг шаардсаар. Гэтэл Мэти Клоин цахилгаан шатнаас сонсож байсан дууг аманда аялдаг. Улмаар Клой үүнийг хүүхэд байхад ээж нар нь дуулж өгдөг байсан хүүхдийн дуу гэдгийг ойлгодог. Цахилгаан шатны дуу гэдэг нэртэй дуу. Улмаар дууны үгнээс тоглоомыг дуусгахын тулд дахин цахилгаан шатны тоглоомыг тоглож хаалгыг хаах ёстой байна гэдгийг Мэти Райан нар ойлгож хөөрцгөөнө. Харин энэ бол зүгээр л нэг зохимол түүх гэж итгэхгүй байсан Клой цагдаа руу залгах гэж байлаа. Энэ үед студид сүнс гарч ирснээр Клой итгэж айхад хүрв. Мэти сүнсийг тойрог руу орж чадахгүй гэдэгт итгэлтэй байсан ч сүнс тойрог руу орж түүн рүү дайран хөнөөдөв. Улмаар Райан Клой хоёр шуутхан л захилгаан шаттай оффисын барилга руу гүйнэ.
Хамгаалалтын ажилтан тэдэнд саад тулахд Клои нулимс асгаруулагч цацаад цахилгаан шатанд сууж шуудхан л тоглоомыг эхлүүллээ. Цахилгаан шат 5 давхрын дараа 10 дугаар давхарт гарахад энэ удаад Клои өөрийн нүдээр улаан ертөнцийг хардаг. Хэсэг хугацаанд Райн дүүгээ хайж олохоор явах гэсэн ч Клои түүнийг цахилгаан шатанд буцаан оруулна. Залуус хаалгыг хааж тэд буцаад доошлоход цахилгаан шат 5 давхарт зогслоо. Залуус дайралтаас сэрэмжилж нүдэн ансан ч сүнс эмхтэй тэднийг хайчих гэж байгаа юм гэж асуухыг сонсдог. Үүнийг сонсоод Клои нүдэ баг зэрэг нээхэд Райн нүдэ нээхгүй нэлээд гүрийсэн ч Бекигийн хоолойгоор "Намайг битгий орхиоч Райн. Би энд маш их айж байна" гэхийг сонсоод нүдэ нээвэл сүнс эмхтэй зогсож байлаа. Удалгүй захилгаан шатны хаалга нээгдэхэд улаан ертөнцийн байх бөгөөд Бэки тэнд зогсож байдаг. Хэдэн жилийн дараа өөр нэг охин Ук захилгаан шатанд орж захилгаан шатны тоглоомыг тоглох гэж байгаагаа шууд дамжуулна. Тэрээр Клои болон түүний найзууд энэ тоглоомыг тоглож байгаад алга болсон. Цагдаа нар тэдний зогцсыг огт олоогүй гэдгийг хэлээд "Би одоо захилгаан шатны тоглоомыг тоглолоо" гэд довчлуурыг дарахад